Зохиолч Саярхын пүрэвсүрэн захиас өгүүлэг. Ногоонд цадсан янгирын тех шиг тэхэг алхсан паалгар хөхөр өглөөний нарнаас уртан босоод хавь ойртон харуцтай бор толгодын аль нэгний оройд гарч тухтайхан завилж суугаад дөрвөн зүг 8 завхист хараа тавин дурандж суудаг зантай билээ. Нутаг усандаан хар хэмээн цоллогдсон бадарчин эцэг буурал сумья гэж зэгэл үстэй төгдгөр хөх өвгөн өөрийн эцгээсээ өвлсөн эртэж зангаан үр ганцтай өв болгон үлдээсэн болохоор эрлийн хүмүүс тэднийхээр буумхай. Манай хэдэн адуу үзэгдвүү хөө сураг тавиадч төлөггүүлгээдч олддгүй гэж яриад горьтэн харахад зада гэрээс гарч гэдэс алдахгүй болохоор би ч юу л харав гэж дээ. Төлдөр өглөөгөр тэр анзааны хэдэн адуу усуугаад хоошоо гарч харагдсан шүү гэж эрлийн үзүүрийг эвхэж өгнө. Малда гамгүй нэгэн боовол их л хямсгар янзтай харж ийм тамгыг очиж харсан биш дээ. Буруу талаасаа бусгамхай. Хоёр шаргамартай хэдэн адуу харагдах нь харагдсан. Унсан морныхон толгой руу ташуурддаг Монголон алдсан монд хэйн бол хэмээн гайхаж байлаа гэж хэлээд улаан нүрийн шалбална. 30 гаруй жил уулын хэр усны талиа ширтэж ургах наран өнийн толгой даган гулбалзан буутал дурандж суудаг хар бадарч өнөөдөр ч өвсөн шүүдэр туучин алхасаар хинз овоотой жаахан бор толгой дээр гарч хол ойрыг дурандав. Үнэ шанцлын уян дээр эмээлтэй бормоор хонсон байна. Унсан морин чөдөрлөө тавьчихад яадаг цус вэ гэж үглэн дахин дурандж харж сууснаа. Халдгаж ямаагийн яндан цагаан мор шивдэ. Азраггүй адуунд чон эрлэхүү. Аавгүй айлд хонц эрлэхүү гихчээр ихэд юм. Нэг насаараа хөг зүүсэн борлон шиг хусуур сойцтой салбгановч даагны сүүл боож байхыг харсангүй. Орос цэргийн янга тогсон чөдрийн ганц морин өдрөн давчиж шөнөн дүүжилж хонсоор зунжин талхиж нэг насыг барлаа. Унсан морин хайрлахгүй байгаа хүн бусдыг хайрлах уу хэмээн ундууцсан сууж угаад дахиад л дурандав. За тоодон банд дэгдээд гараад ирлээ. Айлууд босхоос өмнө мордох нэ. Чанцлал олны үгнээс айсан хэрэг үз. Ноёлог хангайм хүрэн бүргэж шиг хямартай эрийн гал манж явсан бүсгүй юмсан. Ойлггүй моргнуулаад байна уу да. Тийм сайхан эрийн энгэрт эрхэлж явсан бүсгүйг хурганы засаа шиг давжаа банд хий дэмий гижигдэхээс цааш юу л базаагааж дээ хэмээн голонгуй бодоод үл ялэг мушилзан өөр зүвт дурандлаа. Омбдойм мойлон хүрэн бух гол өксөө дурамдаж явна. Төл сайтай сайхан амтан юмсан. Одоо ч цээжийн даахаа байсан байна үлээ. Худалдаж аваад маханд өгчихвэл пүүний нуруу хотолцтол гიშгэндэ хэмээн шивнээд тамхи асаалаа. Нар илэгдэн мүлгсэн шаргал дэвсэг рүү хараа тавин дурандж хэсэг суув. Тохон маань сайлын хэдэн гунжаан хурааж явна. Өнчин үрсэн өсөх гэж зүдэрч яваа эр хүн. Энэ чанцалтай ойртуулчих бол дэм дэмэндээ болоод явчихна та. Угаасаа нунж дорой хүн бүсгүй хүнд ойртож чадахгүй л байх та хэмээн бодсоор босов.
Шүүдрийн ус шүхэрлэж хонсон хөх ногооны униарад хуучин морин зэрглээ хатирч хол ойрын гэрэл сүүдэр холдож ойртон харагдана. Шанзлын нөхөр сул хээр хожид баян мөнх. Яг одоо үнээ саагаа цуужва тохом хожид насан хөө. Хар бадарч 3 ард өвөнгийн бор шороонд ноололдож өссөн үе чазуутан байв. Хэл ам хурц үг яриа шорвог болохоор үеийн 2 нөхөртөө нэр хоч өгөөд инээлдэж явсан залуу насаан бодож суусан бадарч ургах наран тэрч уул алдлан суняагаад бослоо. Армийн 3 жилиг дорны говьд хил манж хаасан нэг нутгийн 3 эр үйзээгүй үерхэж ирсэн ч үхэл хэмээх хүний амьдралын алаг тавилан тэр 3-ыг тойрсонгүй. Тулгын 3 чулуу шиг тужтай хамт явах юмсан хэмээн салхи аригтал дуулдаж явсан андуудаас өнөөдөр сул хээрийн суудал эзгүүрч сайн нөхрөө дурсахын бодонд нөгөө 2 нь төөрч яваач. Галбийн 3 говь өрн дорны отряд заставуудаас шилэгдэж уралдсан мянгад цэргээс хол тасархай төрүүлж ирээд солин хээрийн заставын сул хээр хэмээн алдарчсан баян мөнх нөгөө 2-оос эр бэр илүү овсгоо самба онцгой байв. Хүний сайн нь төрүүлээд явчихдаг хорвоо юм да хэмээн бодсоор гаднаа ирээд хүйтэн усаар хүзүү толгоогоо угаав. Алсын алс аниргүй чанд руу одсон эрхэм андынхан бэлэвсэн гэргийг халддаг жамаа хэмээх сөмсөн боргоцоо шиг жаал эйлэг барьж хонсон гэдгийг олж мэдсэндээ уурсавч. Чамд бусдын амьдрал ямар хамаа байна гэж өөрөө өөрийгөө зэмлэж байв. Гэтэл анд миний бор хүүхэнд тусдын болж харж хандаарай гэж захиж асан сул хэрийнхээ өмнө уучлашгүй гим хийсэн мэт харуусал сэтгэл зүрхийн мэрээд байв. Удаан сууж твчилгүй морио эмээллээд мордсон хар бадарчийг 3 хүүхдтэйгээ зэлэн дээрээ тоссон тохом насаа. За, онжо морилохоор бороо ордог доо. Хормоо саримдгаан бүтээж хатсан харган түүйдэ. Усрахыг бороонд гал алдаж мэднэ. Хэмээн инех зур сайлан хідэн үхрээ бэлчээгээд хувинтаа сүгэн барьсаар гэр өдөн алхав. За та хэд минь мэд цусч байна уу хөө? Сонгны цоор шиг жаахан өвд байсан сунай төлөөсчээ гэж хэлээд хөвгүүдийн толгойг илбэв. За яах вэ? Уйлалдаж ноолорч өсөөд л байна. Хэдэн малын буйнд харангадаа чихгүй өдөр хоногийг барж байна даа хөө гэж ярьсан тохом насаа цайглан барив. Өдийн хагас хуучилж суусан хар бадарч тохом андынхаа айгалсан архийг нэг балгаад өвгөн минь чи цаад чанцалдаа нэмэр болж айлсаж нутгал халдах жамамитийн тахлайнууд номгочлоод байдаг болол та. Ерэн та ир галголомтоо нийлүүлж данх саван ижил сул хээрийн сүнс баярлах болно. Чанцлын ганц охин яах вэ? Чамд дараа болохгүй. Танаа урвтаа нийлж 4 хүүхэдтэй өнөр өтгөн амь цоохгүй юу гэж хэлээд нэрмэлт халамжсан харцаа оноож ядан ширтэв. Тэр дэмийхөө манай 3 тарихгүй манднууд шүү. Хүний ганцыг нийлээд шоглоно. Харин чамд нэг зүйл хэлье гэж тултраатан хэлээд загсуулав. Чанцал хүүхэн дээр халдах жамаа сарж яваа нь үнэн бол чиний л буруу. Надаас илүү чи түүнд нөмөр болох хүн шүү. Миний мо талигаач анд минь чамд их итгэж явсан юм да. Хар бадарчтан ханиан захисан манай цул харын сэтгэл нь сүүн цагаан билээ. Ганц охины минь хадамд гарах үед ерөөлийн хадагтаа ханхайж суух эрийн сайн эр мөн гэж хэлж байлаа. Тэгээд ч чамд араас чин чаргууцлах татлаа түлхээ ямар байх юм биш гэд мантай нүдээр ширтэж байв. Тохом насаагийнхаас нар хөвийлгээд мордсон хар бадарч гэрээсээ дайлан тойрч давхисаар чанцал бүсгүй гадаа ирэв. Газар цавчлан эргэцэх ухаа хонгор морины жолоог хамт хайраад
Хэз татсан уянд уйчхаад говьсаар гэрийн үүдэнд ирэхэд зэлэн дээрээс яаран ирсэн чанцал сугдан авч гэртээ орууллаа. За эм чин айл хэсдгүй архиудгүй хар баагийн маань хааны гítэл ууж найрлав да гэд баруун хоймертон суулгав. Би юу? Би чамтай уулзахаар зорж ирлээ гэж хэлээд сүмисэн харцаар удаан ширцэн хар бадарч намхан ширээ дэрлэн унтаад өгөв. Төрүүчин одод гялалзах үдшийн цагаан гэгэнд охиноо хөдөлсөн чанцал уяан дээр эргэцэх хар бадарчийн морийг аргамжиж хаад халдвар аргал хормойлон харж явхдаа сэтгэл нь зуны шөнийн тэнгэр шиг амгалан байлаа. Зохиолог бичсэн Саярхын бүр зүрэн уншсан Эрхэнбаярын Баддорж.